7 өнөг бүрийн 5 гарыг бүрт болдог шийдлийн цаг уулзалтанд ажилт төрийн сайд Эрдэнэбад хүнсгүдэй аж ахуйн сайд Бурмаанаар оролцжээ. Энэ удаагийн сэдэв олон мянган малчдын ашиг орлогын их үүсэр болсон ноолуур байлаа. Засгийн газар ноолуур үйлдвэрлэгчдээ илүү хөрвөх чадвартай, эргэлтийн хөрөнгөтэй байх боломжийг нэг шийдвэрийг гарах ёстой гэж ерөнхий сайд үзэж байгаа юм байна. Ноолуур бэлтгэдэг эд үеэр эрэлтэн багасч үн буурч байна. Өнгөрсөн жилийн мөн үед 1 кг ноолуур 70 мянгад хүрч байсан бол энэ жил кг нь 40 орчим мянгад багтаж байна. Засгийн газар зах зээлийн энэ харилцаа руу орж үн тогтоохгүй ч гэлээ зах зээл малчтын амьдрал ахуй экспортын бүтээгдэхүүний их үсвэртэй холбоотой салбарт анхаарч ямар нэгэн зохицуулалт хийх учиртай. Нэг өнөөдөр 2 маргааш үнтэй алдагдсан боломжийн өртгөн өндөр байдаг, ашигласан боломжийн үр өгөөж нь илүү өндөр байдаг учраас энэ асуудалд анхаарч ажиллах ёстой болж таарлаа. Засгийн газар ноолуур үйлдвэрлэгчдээ илүү хөрвөх чадвартай эргэлтийн хөрөнгөтэй байх боломжийг нэг шийдвэр гаргах ёстой гэж ерөнхий сайд цаахан бэлэг хэлээд яаралтай арга хэмжээ авахыг хоёр сайдд үүрэг болгочээ. Мэдээж нийт хэрэгцээ бол одоо 300 сая хүртэл 300 тэрбум төгрөгийн хэрэгцээ байна. Ноолуур хөдөлтөө авахад гэсэн ийм захиалга юм удаа байгаа. Бидний өнөөдөр засгийн газар ямар боломжтой энэ асуудлаараа Монгол улстай хамтарч байгаа энэ асуудлыг маш яралтай шийдэх ёстой гэж мэд үзэж байгаа. Өнөөдрийн бид нар энэ цаашдаа экспортыг бараа бүтээгдэхүүний бэлэн бараа бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх ганцхан нөхцөл юу гэхээр өнөөдрийн бага 300 сая долларын экспортыг бид нар яаж маш богино хугацаанд өсгөхөө гэдэг асуудал бол үнэхээр арай шиг ноцтой хэвэлдэг бид нар ачаал өгчөж шин. Долларын үйлдвэрүүдийг худалдаж авч байгаа энэ агуулгад байгаа ноолуурыг нь барьцаалаад богино хугацааны цээлийг олох асуудал дээр цэгийн онцоос тусгайлан анхаарах юм бол бисийн худалдаа алдаа Монгол улс дэлхийн бүх түүхийн ноолуурын 30% нийлүүлчихэд 3% ашгийн нэзэлдэг үн цэнгүү байдлаас гарах нэгэн шин шийдэл хэрэгтэй болж таарлаа. Хөдлөх хөрөнгийн зээлийн барьцааны тухай хууль батлагдвал ойж үйлдвэрлэх ноолуурын цамц олборлож гаргах алт ашигт малтмал тарж хураах буудаага барьцаалах үүд хаалгыг нээж маргаашийн боломжийг өнөөдөр ашигладаг болно. Засгийн газар хурдан хугацаанд зохицуулалт хийж санаачлагтай ажиллах учиртай иймд хөрөнгийн их үүсвэр олох дээр дурдсан хуулийг улсын хурлаар хэлэлцүүлэн батлуулахад сайд нарыг анхаарч ажиллахыг ерөнхий сайд үүрэг болгожээ. Малчтаач үйлдвэрлэгчтэй ч дэмжих хувилбарыг бид олох учиртай энэ асуудалд хоёр юм анхаарч шуурхай ажиллахаар тогтлоо.